3. Hi guys. Өнөөдрийн бичлэг дээр бид нар торт хийсэн. Гээ манай дүү тэнэгтэй л байна да. Чи битгий тэнийг царай гаргахад хаач. 1 2 3. Hi guys. Өнөөдөр бид нар торт хийсэн. Тэгээ. Тэгээ бидний торт байна. Цэрэн одоо юм л та. Ингээ аа ингээ тэг гоё байх гэсэн чи хэрэг жоохон муухай. Энэ их танилцъя. Эва найзуудаа тэгэхэд аа эмаа нэ вэ? Энэ зургаа нь энэ зургаатай би дөрөвтэй. Би зургаатай. Гэхдээ би тоо найзуудтай Одоо хоёр. Танаа ингэнэ зү. Энийг идэхгүй шүү. Ямарсан гэж. За, энэ манай найз гаа. Тэгээ зургаа нь тэгээ надаас том ихчлээ. Хоёр өндөр. Ингээд ингээд царайлаг юм дэш юм байна. Юу нэ амар хөөрхөн. Царайлаг юм байна. Тэ тэ тань. Нэ амар гоё юм байна. Аа. Би би 10-аас 10. Би 9-10. За арай. 9.8 би. Би би бас Өсөнгүй. 100-аас 100. 100-аас 100 гэж ядуу. Би тэгвэл 10-аас 10-аас 8. Яа. 1.1 мэ. Амар гоё юм аа аав юм. А өөрөө чи шахах гэдэг даа. Тийм шүү дээ. Мм. Крем нь амар гоё юм байна. Би нэг шоколадыг нэгдэж үзье да. Би намтан харагдсан. Мм. Шоколад бол 8-аас 8. Надад 1.7. Яа, 7 ингэж байхгүй. Байт. А, энэ 1.7 гэж байдаг тий. Байт. Чамиг ч тэгэж хийжсэн. Чамиг. Ой бэлгээ цацаа чи. Чамиг тий, чамиг ч ингэж. Чамиг. Зам гэдэг бичдэг. Ари, ари би бичлэгээ таны бичлүүллээ.